Улсын засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн биеийн тамир спортын тухай хуулийн шинэчилсэн найруулах болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэл цэхэсэх асуудлыг Улсын их хурлын 2017 оны 1-р сарын 27-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол, соёо шинжилх ухааны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Дээр хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг тус байнгын хороо 2017 оны 6-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны 2017 оны 2-р сарын 7-ны өдрийн 16-р тоо тогтоолоор тус хуулийн төслүүдийг байнгын хорооны болон нэгдсэн хуралдааны хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын эсгийг Улсын их хурлын гишүүн Саран Чимэг Ахлан, Улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг, Баасан Хөө Учрал Чин Зориг нарын бүрэлдэхүүнтэйгээр байгууллаа ажиллаа. Хуулийн төсөл тусгагдсан нэр томьёог нэгдсэн үндэсний байгууллага ЮНЕСКО Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан баримт бичгүүдэд заасан нэр томьёоны тодорхойлолтод нийцүүлэн томьёолыг сайжруулж дараах саналуудыг нэгдсэн хуралдаанд оруулж байна. Спортыг хөгжүүлэхэд төрийн зарим чиг үүргийг спортын мэрэгжлийн холбоод төрийн бус байгууллагаар гэрээгээр гүйцэтгүүлж тэдний бие даасан байдлыг дэмжих. Орон нутгийн 336 суманд иргэдийг идэвхтэй хөдөлгөөн спортоор хичээлэхэд арга зүйн дэмжлэг үзүүлэх, иргэдийн биеийн тамир спортын үйл ажиллагааг хариуцах, нийтийг хамарсан спортын тэмцээн зохион байгуулах, чиг үүрэг бүхий орон тооны арга зүйч шинээр ажиллуулах, олимп дэлхийн аварга шалгаруулах тэмцээн наадамд Монгол улсыг сурталчлан таниулах, спортын төрлүүдэд төрөөс холбогдох санхүүгийн дэмжлэг үзүүлэх, аж ахуйн нэгж байгуулах, спортын заал талбай, түүний дэд бүтцийг барих спортын хэрэглэл, тоног төхөөрөмжийг улсын хилээр нэвтрүүлэхэд гайлийн болон албан татварын хөнгөлт үзүүлэх, магадлан итгэмжлэгдсэн спортын клубт эрүүл мэндийн даатгалын сангаас тухайн жилд санхүүжилт аваагүй даатгуулагчид идэвхтэй хөдөлгөөн спортоор хичээлэхэд төлбөрийн дэмжлэг үзүүлэх, биеийн тамир спортын мэдээллийн цахим санг үүсгэн биеийн тамир спортын салбартай холбоотой бүхий л мэдээллийг багтаах, спорт дахь допингийн эсрэг хяналтын үйл ажиллагааг олон улсын жишгт нийцүүлэн дотоодын хяналтын тогтолцоог бий болгох зэрэг зарчмын зөрүүдэд саналийн томьёолыг гаргалаа. Байнгын хорооны хуралдаанаар ажлын хэсгээс болон улсын их хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүдэд санал тус бүрээр санал хураалт явуулж дэмжсэн дэмжээгүй саналуудыг ангилан та бүхэн тараасан болно. Хуралдааны явцад Улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг төслийн засгийн газар биеийн тамир спортын талаар төрөөс баримтлах бодлогыг батлах гэсэн чиг үүрэг бодлогыг босруулж баталж хэрэгжүүлэх гэж өөрчлөх, Улсын их хурлын гишүүн Билэг Тамирчин олон улсын олимпийн хорооны ивэлт доор зохион байгуулагд дэлхийн зэрэглэлийн болон олон үндэсний хэмжээний тэмцээн наадамд амжилттай оролцсон тохиолдолд засгийн газраас тухайн үед зөвхөн нэг удаагийн мөнгөн шанал олгодог байх тухай төсөлд өөрчлөлт оруулах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Харин Улсын их хурлын гишүүн учирлаас хуулийн төсөлд байгаа биеийн тамир гэсэн болгоны өмнө нийтийн гэсэн үг нэмэх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ биеийн тамир спортын тухай хуулийн шинчилсэн найруулга болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлого боловсрол, соёо шинжилх ухааны байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Сарын Чимэг гишүүнд баярлалаа. Ажлын хэсэг